Намаг хин бэ? Хин бэ гэж бүү асуу. Учир нь тэр тийм ч чухал биш. Яагаад гэвэл би одоо хин ч биш. Хин нэгний хэлснээр амьдарч, хин нэгэн унт гэсэн цагт унтаж, хин нэгэн алив бос гэдэг дуунаар сэрдэг. Бид амьдралыг дотроос нь биш, гаднаас нь харж мэдэрдэг. Бидний нүдэн дээр энэ цонхны цан амьдрал хайр дурлал, гуниг зовлон, баяр баясгалан гээд бүхэл зүйл өрнөд. Гэтэл энэ өрөөнд зөвхөн хин нэгний хашгирах, орлох дуу чимээ. Бид бүгд нэг л хүсэлтэй, хурдан итгэсэн, хизээч итгэхгүй гэсэн маш том айдастай тулгардаг. Би энэ хүүхдэн чихүүд сүрэм өрөөний гадна гарахыг л хүсдэг. Би унтаж байхдаа хамгийн сайн сайхныг зүудэлдэг, зүудлээч зогсохгүй. Зүудэнд минь бүхий л зүйлс сайхан болж байгааг мэдэрдэг. Би хизээч сэрмээргүй, нойрсохыг хүсэж байна. Ахиад л өглөө болж, бидний дуусшгүй амьдралын төгсгөл болохыг хүсэж байна.